Кофе цай нэвтрүүлэгтэй хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд студиуд маань дараагийн зочид хүрэлцэн ирсэн байна. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын ахлах мэрэгчлэлтэн Ариун Гэрэл мөн Эртэч Монгол хөтөлбөрийн санаачлагч Инкубатор нар хүрэлцэн ирсэн байна. Та баяртай өглөөний мэнд төргий. Баярлалаа өглөөний мэнд. За тэгэхээр нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар маань бас тийм маш Монголдо одоо үүрэг оролт ийм одоо байгууллага байгаа болоо тийм тэгэхээр энэ байгууллага одоо газраас маань сүүлийн үед хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр тийм цаашдаа ямар зорилго зорилттай байна тэр талаараа бас танилцуулахгүй. За одоо нийслэлийн засаг даргаын мөрөн хөтөлбөрийн хүрээнд 4 жилийн хугацаатайгаар одоо зорилт төвшүүлж ажилладаг. За энэний хүрээнд бол гэр бүлийн доктортой байдал гэсэн зорилтын хүрээнд бол сүүлийн 4 жил үйл ажиллагаа хэрэгжүүлээд явсан. За энэ ажлынхаа хүрээнд бол одоо гэр бүл салалтын эсрэг тийм ээ гэр бүлийн өвчрхийллийн эсрэг одоо ажлуудыг зохион байгуулсан. За энэ ажлыг одоо ажлуудынхаа хүрээнд бол бие хариуцлагатай аав ээж хайныг одоо өрнүүлсэн. За бие хариуцлагатай аав ээж хайныхаа хүрээнд бол хүүхд хүмүүжлийн эрэг хараг сургалтуудыг бол одоо бүх шатнд зохион байгуулсан. Одоо манай салбарын манай байгууллагын одоо бүх шатнд одоо энэ сургалтууд бол зохион байгуулагддаг. Одоо ч гэсэн зохион байгуулагдаа явж байгаа. За дээр нь бол одоо гэр бүлийн боловсрол олгох сургалт зохион байгуулалт. За энэ маань бол 8 модулттай хичээл байдаг. За энэ одоо гэр бүлийн харилцаа, гэр бүл төлөвлөлт, одоо гэр бүлийн эдийн засаг, эрүүл мэнд гэх жишээний одоо 8 модуль хичээлдэг. Энэ маань мөн адил одоо бүх шатндаа зохион байгуулагдчихж байгаа. За ер нь бол цаашдаа бол гэр бүлийн доктортой байдлыг одоо хангаж ажиллая гэсэн тийм одоо үндсэн зорилттойгоор ингээд ажлуудаа зохион байгуулж байгаа. За иймэрхүү ажлууд л явж байгаа. Мэдээж хэрэг одоо залуу хүмүүсийн тийм одоо нэг Монголын нийгэмд бас тулгундаад байгаа нэг том маш том асуудал болов гэж бодож байна л да тийм. Салт гэр бүлийн салт маш их байгаа. Тэгээ нэг доктортой ойлгох юм бол нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас бол маш олон хөтөлбөр ажлууд бол хийж байгаа болов уу гэж бодож байна. Тэгээ энд бас иргэд бид өөрсдөө бас тийм идэвхтэй бас хандаж өөрсдөө бас харилцаж байгаа нь бас чухал үе юм болов. Ер нь бол иргэн бүрийн одоо оролцоо маш чухал. За гэр бүл болно гэдэг маань одоо хоёр тал хоёулаа одоо үүрэг хариуцлага хүлээсний үндсэн дээр сайн дурын үндсэн дээр одоо гэр бүл болж байгаа. Гэхдээ гэр бүл болсноос одоо үүсээд тэр дундаас хүүхэд төрдөг тийм ээ. Тэгэхээр нөгөө эцэгхийн хариуцлага гэдэг юм маш одоо чухал болоод эхэлж байгаа юм л да. Тэгэхээр нөгөө хариуцлага гэхээр эцэг эхчүүд маань хүүхдээ одоо буруугаар ойлгоно нэг хуулаа мэдхгүйгээр үүргээ мэдхгүйгээр одоо эргээд хүүхдийнхээ эрхийг зөрчиждэй гэдэг жишээний тийм зүйлүүд бол гардаг. За энэ зүйлүүд энэ ойлголтуудыг одоо залруулах талаар бол арга хэмжээнүүдийг бол хийдэг байгаа. Тэгэхээр гэр бүл салалт гэдэг нь одоо салалтын одоо эсрэг бол зөндөө ингээд ажил хийдэг ч гэсэн тухайн хүний одоо тухайн хүний одоо нөгөө боловсрол гэр бүлийн боловсрол гэр бүл болохоос өмнө тэр төлөвлөл төлөвлөгөө гэдэг юм маш сайн одоо ботсон байх хэрэгтэй гэдгийг ойлгох гад одоо бид хичээг ажиллаж байна. Тэгэхээр бас Эртэч Монгол гэдэг хөтөлбөр бас их сонирхолтой санагдлаа. Тэг ягаад ийм Эртэч Монгол гэх болоо тэг ямар зорилготой вэ? Энэ одоо яг хэрэгжээд бас яг одоо ямар хөө үр дүн гарсан болоо? За бид нэр Эртэч Монгол хөтөлбөрийг одоо 2018 онд эхлүүлж байсан. За энэ хөтөлбөр нь бол ерөөсөө зөвхөн өглөө эрт босох тухай ойлголт биш те. Хүмүүс ингээд өөртөө 1 минутын өмнө ч гэсэн багдуу 5 минутын өмнө ч гэсэн өөрөө өөрийгөө өөрчлөх тэр мэдрэмжин сэрэх. Тэгээд би нэг 5 минутын өмнө ч гэсэн эрт босож ийн гэдэг нь буцаагаад тэр хүнд өгч байгаа маш том үнцэн те. Тэгээд өглөөний цагийг өөртөө, өдрийн цагийг ажилдаа, оройн цагийг гэр бүлтэй гэсэн уриалгыг бид нэр төвшүүлээд эрэг эрт чирүүл Монголын төлөө гэсэн энэ уриатаагаар явж байгаа. За тэгээд 5 жилийн ойн хүрээнд бид нэр энэ томоохон хийсэн ажлууд гэх юм бол Сухатын талбай дээр жил болгон бид нар харах хэмжээ зохион байгуулалт. Энд баг 32 мянган залуучууд хамрагдсан байдаг. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартайгаа хамтраад. За энэ 32 мянган залуучууд өглөө ирнэ, гой сургалтанд суун, дээрэс нь гой флашмоб бүжгээ хийн. Тэгээд нэг Сухатын талбай ингээл дүүр нэг гой зургнууд, видеонууд яваад байдаг. Тэр манай хийсэн ажил байгаа. Тэгээд бид нар хамтраад одоо ер нь нийгмийн төлөө, гэр бүлийн төлөө хүмүүсийн төлөө явж байгаа бүх газруудтай хамтарч ажиллахыг бол ирэмэлцдэг. Тэгээд бидний одоо Эртэч Монгол хөтөлбөрийн үр дүн өнгөрсөн жил буюу 2020
22 онд илүүдэлчингүү эртч Монгол гээд одоо Монгол улсын засгийн газрын аян болж яваад 650 мянган монголчууд өглөө эрт босч тасгал хөдөлгөөн хийж сургалтанд хамрагдсан тийм томоохон аян болсон байна. Тэгээд бид нар эртч Монголынхаа гадна бас эрэг сэтгэлгээний давалгаа буюу positive mind гэдэг олон улсын төслийг хэрэгжүүлдэг. Энэ шугамар бид нар бас дэлхийн 8 улсын 37 хотод очиж бас энэ сургалт үйл ажиллагааг зохион байгуулжсэн. 21 аймага 6 удаа бүтэн тойрч ирсэн гэдэг. Тэгээд энэ болгоныгоо бид нар эхний маань одоо тэр эрэг сэтгэлгээний давалгаа бол хувь хүний хөгжлийн хичээлийг сургалтын хөтөлбөр болгож оруулахаар ажиллаад Монгол улсын боловсролын их сургуульд 2 кредит цагтаа шинэ Монгол сургуульд 12 сургуульд орсон юм хичээлийн хөтөлбөр болсон байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн одоо нийслэлийн боловсролын газар, гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар, боловсролын газар нийслэлийнхэнтэйгээ хамтраад 10 жилийн хүүхдүүд хувь хүний хөгжлийн хичээл буюу хөндлөө яаж харах уу, хүнтэй яаж мэдлэх үү гэдэг одоо юм олон шалгалсан аргууд байгаа л да. Тэгээд нөх хүнд байдаг маш сайн 52 зан чанар байдаг, сүрэг муу 49 зан чанар байдаг, сайн 52 зан чанарын ингээд сургалт болоод өгөөд байх юм бол буцаагаад нөх хүүхд нь хөгжилтэй болоод хүмүүсээр ямар нэг юм заалахгүй болдог гэдэг энэ нөхөө зүйлсийг хийгээд тэгээд хоёр төсөл маань хоёулаа үр дүнд хүрсэн учраас энэ жил нийслэлийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газартайгаа хамтраад хайрцаг буюу хайр нэмхэн цаг гэдэг төслийг эхлүүлсэн байна. За энэ төслийн гол зорилго бол бидний нийгэм сэтгэлгээ бүх юм хайрцаглагдсан байна. Тэгэхээр бид нар энийг ганцхан нэмэх тэмдэг тавих тайр нэмхэн цаг гэдэг энэ агуулгыг нийгэмдээ хүргье. Тэгээд энэ төслийн хүрээнд олон олон ажлуудыг бид хамтдаа төлөвлөсөн байгаа. Энийг одоо эхлэл болгоод бид нар Сүхбаатарын талбай дээр 9 сарын 12-нд маргааш өглөө 6 цагаас 8 цагийн хооронд одоо хайр нэмхэн цаг гэдэг маш гоё арга хэмжээ зохион байгуулж байгаа. За энд бол зочноор одоо манай Монгол улсын гавьч үчигчин одоо хасарж байгаа гэж нэрээр алдсан жаргалсах ах маань тэгээд гой хайрын тухай за Монголын хамгийн анхны эмэгтэй генерал Болор генерал маань бас ирж энэ хүүхд залуучуудтай юм гой нөлөөллийн ажлыг хийх юм. За шинэ Монгол сургуулийн сурагч Чин Очир гэдэг хөрхөн сэргэлэн болоо хийх байгаа. Тэр ирээд ингээд гэр бүлийн төлөөлөл болно. За Инхолд гэдэг бидний сайн мэдэх нөгөө загвар өмсөгч гэж танигдсан. Инхолд гэр бүлийн хамт ирэх юм. Тэр хоёр маань их авиаслык гэр бүл байгаа тий. За Инхолдоос гадна бас Ананд Намуна гэдэг намун цэцэг Ананд гэдэг нөгөө нийгэм бас юм нөгөө бидний нэрлэлтээр сошиал медиа дээр маш олон хүмүүс нөлөөлж чаддаг, иргэн нөлөөлөл үзүүлдэг тэр гэр бүл маань ирнэ гэдэг ингээд тэг маргааш бол тийм хайрын цаг хугацаа болох юм. Тэгээ тэр хугацаанд нөгөө дуучид бас хүмүүс ирнэ, өглөө флаш моб охийн гээд олон олон арга хэмжээг бид нэг төлөвлөсөн байгаа. Тэгээд ер нь бол энэ зөвхөн эхлэл байгаа. Маргааш нээлт бол тэгээд цаашдаа бид нөгөө 20 гэдэг 20 цаг гээд хайрын цаг эхэлсэн. 20 цагаас хойш хин нэг нь лөө битээ залгаач, хин нэг нь лөө битээ ажил яриач гэдэг соёлыг одоо нийслэлтээс өгсүүлээд бид нар 21 аймагтаас юм төслийн нээлтээ хийж байгаа. Сая өмнө нь хинтээ булган гэдэг аймагуудад бас өөрсдөө өрж байгаа маш гоё арга хэмжээ байна. Та нарын одоо дохион байгуулж байгаа. Тэгээ нийслэлтээр бол бүр томоохон өнхөө орсрлын сургууль буюу 268-ын өнхөө орсын сургууль руугаа хайр нэмхэн цаг гэдэг айныг тэгээд ийм гоё хайрцгуудыг уцаа хийгээд тавьчаад хичээлдээ орчих гараад ирэхэд тэнд нэг хайрын цаг те яг өөртөө зарцуулж байгаа хов хөний хөгжлийн цаг гүйж ийн гэсэн үг. Гэр бүлдээ 20 цагаас хойш уцаа оролт Дубай уцаа одоо онтлогийнхаа өрөө рүү авч явах Дубай тхийн тулд ийм гоё хайрцаг бай. Тэр хайрцагт хийгээ гаргаад ирэхээр та дэлхийн дулаалд одоо тэтэй гов нөлөө үзүүллээ гэдэг. Одоо нэг шинэ үеийн ч өөр болсон шүү дээ. Тэрхэн мэтчлэнгээ бид нар хоёр дахь юм алгаад шиг гэдэг аим байна. Бид нар нөгөө биенээ хүлэн зөвшөөрөөд ингээд алгаад шиг нөгөө байдал маш багассан. Хүлэн зөвшөөрөл багассан учраас чадчих байгаа, хийж байгаа, бүтээж байгаа бүх хүмүүстэй бүгдээрээ алгаад шиг аим байна. Тэгээ магаш Сүхбаатарын талбай дээр бид нар бас алгаад шиг аинаа багхгүй сюрпризтай яг хэлүүлж байгаа. Одоо хичээж байгаа, зүтгэж байгаа бүх хүмүүст бид нар алгаад шиг тийм нийгмийг бүтээхин төлөө гэдэг юм олон сайх уриалгууд явж байгаа. Тэгээд маргааш өглөө бол маш гоё тийм хайрын цаг хугацаагаар айлсан өглөө байна гэж бас хэлмээр энэ хөрөлцөн ирээрээ үзэж байгаа хүмүүс маа. Тийм цагийн яг онцлж харж ирсэн л дээ. Тэгээд 6:30-д эхлэхний тийм маш гоё эрт ингээд хүн угаасаа эрт босвол аюугаа эрт хүчтэй байдаг шүү дээ. Тэгээд хайр нэмхэн цаг гэдэг нь бол яг ингээд бичиж байхдаа нэг анзаараагүй л дээ гэсэн чи яг тийм хайрцаг тийм энэ хайрцаглагдсан зүйлийг маш гоё үг болгож шүү дээ. Тэгээ хайр нэмхэн цаг гэдэг нь мэдээж одоо энэ
юу гэдэг нийгмийн юм ороо бусгаа үед те яг ингээд хүмүүс ингээд хоорондоо харилцдаг хүн хооронд юм харилцаа юу нэг айгу холдсон байгаа те би бинийхээ сэтгэлийг ойлгодгоо ч юм уу те ингээд хитрхи одоо яг хөө мэдээж хөгжөөд ирэхээр техник нэгдүгürt болж байгаа л та те тэгэхээр энэ утсаа ингээд те 8-аас хойш хэрэглэхгүй бай гэдэг бол мэдээж гэр бүлтэй зарцуулах цаг илүү их болно гэсэн ийм бас ойлголт байна л та тийм маш гоё арга хэмжээ зохион байгуулж байгаа юм те энэ бас үзэгчт маань ч гэсэн те бас өглөө эртлэн босоод бас очиорой гэж уриалмаар юм тийм. Тэгээ бүх хүмүүс нээлттэй. Тэгээд бидний бас хоёр дахь үндэсэл болохоор одоо нийслэлтэйгээ хамтраад хийсэн гол шалтгаан болохоор гар утасны зөв зохистой хэрэглээг бий болгох. А нэгдүгээр манай үндсэн төслийн гол зорилго бол яг одоо сая нийслэлээс хэрэгжүүлж байгаа гэр бүл чигсэн арга хэмжээ болох. Гэр бүлийн үндс нэг нэмэгдүүлэх муу зуршилгүй. Тэгээд гар утасны зөв хэрэглээтэй хүм одоо гэр бүлүүдийг бий болгох. Тэгээд хайрын цагийг хайрын цаг болгоё гэсэн үгэнд бид нэгдэж байгаа. Тэгээ нэг сая цагийг хүмүүс тийм хайрын цаг болгож түгэх юм томоохон айныг хэлүүлж байгаа. Одоо магадгүй бид гурав ч гэсэн ингэнгээд хайрын тухай арай хайрын цагт нэгдэж байгаа гэсэн ийм утга агуулгатай явж байгаа. Тэгээ дэлхийн дундаж гар утсаа үзэж байгаа үзэлт бол дунджаар ашигтай 8 цагийн дөрөвт нь байна гэж үздэг. Мэдээж технологи хөгжөөд олсон. Гэтэл Монгол улсыг 5 цаг 30 минут өөрөөр дэлхийн дунджаас 1 цаг 30 минутаар илүү гэж гарч ирсэн байна. Тэр цаг хугацаа нөх хайрын цаг байгаа. Яг тэгэхээр бид нар нэг нэгнийгээ шүүмжлэх, хин нэгний хотсон юм дээр ингээд энэ нь болохгүй гэдэг ийм үзэл бодлоор хандах тий. Тэр биш. Ерөөсөө л ингээд би энэгээ хүндэлсэн, алгаа тассан ийм айнуудыг бид нар ингээд маш томоор нийгэмд нөлөөлөе. Тэгээд тэр гар утасны зохистой хэрэглээ бий болгох бас үндсэн төслийн маань гол зорилго. Тэгээд л ерөөсөө хайрын цагийг хайрын цаг болгоё гэдэг. Хүн болго оо хайрын цаг гэж хэлдэг ч тий. Тэрийг оо хайрын цаг гэдэг ийм гой зүйл болох юм талаа бид хамтарч бас маш томоохон төслийг энэ зөвхөн энэ жил яваад дуусахгүй тэгээд одоо бахад 5 жил бас үргэлжлэх нэлээд том төслийг бас бид нэр хэлүүлж байгаа. Яг одоо нийгэмд маш хэрэгтэй тийм маш сайхан төслүүдийг зохион байгуулсаа тэгээд бас одоо юу гэдэг эртч Монгол гээл тий олон олон төслүүдийг хийж байна. Энэ нь бол шууд одоо үр дүн мэдээж гарна гэж байхгүй тийм юм чинь бас цаг хугацаатай үр дүн гарахад бол цаа шаарддагдах байхaltaа. Гэхдээ энд бас иргэд өөрсдөө тийм энд ингээ хийдэг хүмүүс байгаа гэсэндээ иргэд өөрсдөө бас тэрэнд оролцоотой байж хэж тийм хамтарч одоо улс орны хөгжүүлэн хүүхдүүдээ хөгжүүлэн тийм. Тэр бас тэр гэр бүлийн тогтвортой байдал гэдэг нь бас мэдээж ерөнхий боловсролын сургуульд бас байж хэж ингэж гурвалсан байх ёстой болов уу гэж бодогдлоо л та. За ер нь гэр бүл тогтвортой байна гэдэг чинь одоо гэр бүл маань нийгмийн хамгийн одоо нөгөө анхан шатны нэгж бүлэг болоод ингээд явцдаг байгаа. Тэгэхээр хэрвээ ингээд гэр бүлгээ харахад жижиг юм шиг мөртлөө тэр гэр бүл дотор маш одоо том зүйлүүд одоо бий болж идэг. Бид нэр тэнд гэр бүл дотор одоо дараагийн одоо нийгмийн бүтээгдэхүүнийг одоо бэлтгэж идэг байгаа тий. Тэгэхээр ерөөсөө нөгөө гэр бүл рүүгээ бид нэр анхаарах, гэр бүлтэй бид нэр цагаа зарцуулах, гэр бүлийн одоо тэр орчноо бүрдүүлэх, гэр бүлийн орчин эрэг байжээж бид нар нийгэм рүүгээ эрэг оролцоотой байна. Тэгэхээр ерөөсө гэр бүлтэй илүү анхаарал хандуулъя гэсэн тийм одоо тийм зорилтыг бид нар төвшүүлээд яваад байгаа. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулиуд руу бол одоо мэдээж эсвэр насны хүүхдүүд рүү бол гэр бүлийн боловсрол гэдэг зүйлийг бол анхан шатнаас нь бол олгож эхлэх хэрэгтэй. Энэ ажлуудыг бол яг одоо зорилтынхаа хүрээнд бол хийгээ явж байгаа. Тэгэхээр саяхан нэг бид нэг төсөл хэрэгжүүлэхэд маш үр дүнтэй байсан. Энэ оноос хэрэгжүүлсэн нөгөө аав охины болцоо, ээж хүүгийн болцоо гэдэг энэ хөтөлбөрийг 9 дөрөв дээр хэрэгжүүлсэн. Тэгэд жижигхэн чсэн маш хөөрхөн хөтөлбөр болсон байгаа. Тэгэхээр хүүхдүүд мань өөртөө аягүй дуртай, ээж аавд мань чсэн цаг цагаар зарцуулаад нөгөө хөтөлбөртөө хамрагдан тэнд ингээм амт харилцаа үүсэж байгаа байхгүй юу? Ер нь бол тэгэхээр гэр бүлтэй бид нөгөө бас тэр харилцааг үүсгэж чадахгүй байгаад байна. Тэгэхээр нөгөө хүүхэд өөрөө бас хэрэгцээтэй байгаа гэдгийг бол тэр зүйл дээр бас харуулж өгч гээсэн. Тэгэхээр айгүй хэрэг одоо нэг гэр бүлийн тийм харилцаа гэдэг юм бол айгүй чухал болчиход байгаа маа өнөөгийн нийгэмд тийм. Тэгэхээр тодорхой хэмжээгээр нөгөө нэг хэцэг ихчүүд харилцаа ухамсарлаад нөгөө өсвөр насны болон одоо энэ хүүхдүүд рүүгээ хүүхдүүд маань хаана яваад байна аа юу хийгээд байна цахим орчинд одоо ямар одоо хэрэглээтэй байна вэ гэдэг дээр нь бол жоохон анхаарах хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр анхаарал нь хариуцлагатай байна гэхээр нөгөө нэг буцаагаад
зайнах ч юм уу буруу харгаад нөгөө нэг хяналтаа тавих гээд байдаг. Гэтэл энэ маань эргээд нөгөө хүүхдийн хэрхийг зөрчих ч юм уу ингээд зөрчил ингээд үүсэтэй. Тэгэхээр нөгөө одоогийн нийгэм ямар байгаа дижитал нийгмийнхээ одоо нийгмийнхээ орчныг жоох мэдрээд эцэгчүүд маань мэдрээд хүүхдээ сонсоод ойлгоод за тэгээд хүүхдтэйгээ ярилцаад магадгүй бас бид нэр хүүхдэд таа бас хөгжих хэрэгцээтэй болчих байхгүй. Тэгэхээр хүүхдийнхээ нөгөө нэг сонирхоод байгаа зүйлийг нь давж одоо дагаж сонирхох ч юм уу тиймэрхүү байдлаар одоо хүүхдийнхээ орчинд бид нэр хөгжихгүй бол болохоо байчжээ гэдгийг л ойлгох хэрэгтэй болчих таамаа. Тийм. Тэг эцэг эхчүүд ер нь ингээл завгүй тий ажил хийж энэ завгүй завгүй хүүхдэд анхаарал тавих хэрэгтэй. Эргээд хүүхд нь одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар одоо сэтгэл санааны одоо юу гэдэг ганцаардал ч юм уу тий ээж аавтайгаа гэр бүлтэйгээ байгаа ерний нэг хүүхдийн өсвөр насны одоо шилжилтийн нас гэж яриад байдаг шүү дээ. Тэр одоо яг тэг гэр бүлээсээ үүсэж ийн өсвөл хүүхдэд өөртөө тулгамдаад байна. Энийг одоо эцэг эхчүүд бас мэдхгүйгээсээ болоо тий ямар нэгэн байдлаар хүүхдүүдэд одоо буруу сөрөг зүйл үзүүлдэг болов гэж бодож байна. Одоо л хүүхдүүдийг 13 наснаас дээш яг нөгөө найз мэт байя гэд үзээд байгаа. Өмнө нь бол 15, 16 гэдэгсэн бол одоо нас нь бол арай нашилчаад бид нар нөгөө цаг үеийг остах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр 13-аас дээш насны хүүхдүүдтэйг бол яг нэг найз мэт цуг сонирхч байгаа зүйлийг нь хамтдаа сонирхдаг. За хамгийн чухал нь ерөөсөө сонсгол хэрэгтэй. Бид нар нөгөө хүүхдээ сонсож чаддгүй тийм ээ. За одоо аавад нэг юм хэлэх гэсэн, ээж нэг юм хэлэх гэсэн, оо завгүй байх, ажилтай байх, дараа нь бол гэл энэ зүйлүүдийг хойшлуулад байгаад байдаг. Тэгэхэд тухайн одоо хэлэхчээсэн зүйлүүд нь хураагдаад, хоригдлагцаар байгаа тэр хүүхдэд маань буцаагаад нөгөө стресс болж эхэлж идэг тий. Тэгээд сургууль дээр очиж сургуулийн орчинд бас ялцах хэрэгцээ бас гарч ирдэг тий. Тэгэхээр нөгөө тухайн хамгийн ойрхон байгаа нэг ч юу гэхээр үзвэл гэр бүл ахгүй. Тэгэхээр хүүхдээ л сайн сонсох хэрэгтэй одоо тийм л одоо наацхахын хэрэгцээ л байгаа тий. Ойлгох хэрэгтэй тий. Хүүхэд шүү гэдээ ер нь ингээ тий нэг хүүхдээ ч бити том үний ярианд оролцоод ээ гэдэг ч юм уу тий. Нэг гэр бүлийн нэг тийм юу байдэн шүү дээ тий. За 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 цаашаа байч гэдэг юм уу тий. Хүүхдүүдийг бас яг ингээд өөрсдөө эцэг эхчүүд яг найзууд юм шиг тий. Яг ингээ гоё үеийн хүүхдээ одоо яг тий 13 гэдэг бол бүр наашилцсан л юм л дээ тий. Тэр чи одоо том болцсон л гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр яг орчныг нь бүрдүүлж өг тий өөрсдөө ч гэсэн тий бас анхаарал тавил гэсэн үг юм л тий. Оролцоог нь л маш сайн хэрэгтэй. Одоо гэр бүлийн оролцоо гэдэг айгуу чухал. Одоо нөх хүүхдийн оролцоо гэдэг чинь хүүхэд чинь гэр бүлдээ оролцоотой байх хэрэгтэй, нийгэмдээ оролцоотой байх хэрэгтэй. Гэтэл нөх гэр бүлдэх хүүхдийн оролцоо маань ямар вэ гэхээр тэр юм маань нөгөө эцэг эхчүүд маань өөрсдөө хөтөлж явуулах хэрэгтэй болчихж байгаа юм л та. Тэгэхээр оролцоо гэнгүүт маш нөгөө энгийн аргаар байж болж байгаа. Жишээлбэл одоо талхныхаа мөнгийг хариуцуулдаг ч юм уу тий. Давхар энд нь эдийн засгийн боловсруулалт олгочихж байгаа байхгүй. Тэгэхээр талхныхаа мөнгийг хариуцлаа. За тухайн одоо энэ сарын талхтай байх үгүйг одоо чи шийдэж шүү тий. Тэгээд энийг ингээд чи хариуцаа. Чи ингээд ингээ явна шүү гэд. Энэ тэгтээ тэр тухайн хүүхдэд дарамт болохааргүйгээр тий. Хүүхэд угаасаа нөгөө хуйлаараа үүрэг хүлээх одоо үүрэг хүлээгч биш учраас хамаагүй бас үүргэжүүлээд ингээ яаж болохгүй. Гэхдээ тэрийг нэг хөрхийн ингээ аргаар ингээд ян төрийн зөндөө гоё аргууд бол байгаа л та. Тэгэхээр эцэг эхчүүдийн тийм мэдрэмж маш чухал болчих та. Тэр нөгөө түрүүн тань ярьжсан хувь хүний хөгжил гэдэг бас их чухал болов тийм мэдээж хүүхдэж гэсэндээ хувь хүний хөгжлийг бас ингээд бас ороод ах юм бол хүүхэд хүн байх яг одоо тийм хүнтэй ямар харьцах уу тийм яаж мэдлэхүү мэдээж одоо яг ингээд хүүхдүүдийг ингээд мэдлэхээс ихсүүлээд одоо заах тийм нүүрмгий байх ч гэдэг юм уу тийм тэр маш чухал аа. Скандинав орнууд бо аль жаргалын индексээр тэргүүлдэг орнууд бол хүүхдүүдтэй бүр багаас нь цэцэрлэгээс нь өсвөлөд яг тэрний хичээлүүдийг ордог. Тэгээ нөх хүн өөрөө яаж аз жаргалтай байхаа мэдчихараа яг тэрийг хэрэгжүүлээ. Тэгээд нийгэм тийм болдгоо гэсэн бидний хэрэгжүүлдэг төслийн үндсэн агуулга. Тэгэхээр яг энийг бол одоо яаж хүүхдүүд одоо нэгээс 5 нас хүртэлх нас бол маш чухал нас гэж үзээд байгаа шүү. 30% нь гейнер дамжиж ирж байна. 40% нь яг тэр насанд ингээд хүн болох багаасаа гэдэгтэй адилхан нэлен төлөвшөж байгаа. Тэгээ бид нар ер нь бол энэ хувь хүний хөгжлийн хичээлүүдийг ордог болоод үр дүн нь маш их гарч ирсэн. Тэр нь болохоор нөгөө
эцэгчүүд хүүхдүүдтэйгээ илүү сайн ажилладаг ч юм уу тий. Оо би ингээд охинтойгоо охин маань л ингээд сонирн болоод байна гэж бодсон чинь үгүй байсан. Охин маань ингээд надтай ярихыг хүсэж исэн. Гэтэл би яриха байцсан ажил гэж явсараад зүгээр. Тэгээд ингээд би охиныхоо ингээд өрөөнд нь ордлого бараг 2-3 жил болсон байна. Ингээд тэр хаалгаа хаачдаг. Тэгээд ороод үзсэн чинь миний охин ингээд гэр бүлийнхаа тухай нөгөө бүх юм ингээд зураа тавьчихсан. Тэгээд ингээд дээш ингээд харсан чинь оролдож үзээ орлоос оролдоод алдсан дээр энэ их батар гэвчсэн байсан гинэ. Гүнээ унтаж сэрж босохтой ч гэсэн. Тэгж багшаа таны үгийг миний охин бүр ингээд унтах болгондоо ингээд юм дээрээс таацсан дээрээс хард сэрж унтах болгондоо сэрэх болгондоо хардсан байл шүү дээ. Би бүр таны сургалтанд суугаад тэр юм өгсөн гэдэг. Тэгэл бид нар ягаад тайр нэмхэн цагийг эхлүүлсэн байхээр үндсэн бас нэг зорилго нь бид нар хүүхдүүд одоо байгаа хүүхдүүдэд халамжлал ингээд асуудлуудыг шийдэж байгаа. Гэтэ ирээдүйд 10 жилийн дараа гэж бид нар харах юм бол яг сайн ярьдаг хариуцлагатай гэр бүлүүд олон болоод хүмүүс өөрсдөө хүүхдийнхээ төлөө зөв байлгаад одоо жишээл бидний дараа дараагийн зорилт бол одоо энэ хөрмөө хийж байгаа хүмүүст гэр бүлийн цогц хүн ер нь гэр бүл болно гэж юу юм үр хүүхдийнхээ ямар хариуцлага хүлээд ингээд бас мэдхгүйгээс алдчихж байгаа тохиолдол маш их байгаа. Тэгэхээр одоо хөрмийнхаа гэрчлэгээ авахт нь сургалтанд хамрагдсан. Тэгээд тэр сургалтаа төгссөн гэдэг олон улсад ийм шалгалсан аргад байгаа шүү. Тэгээд сургалтад төгссөн те гэр бүл болох энэ хүн тэнцэнэ гэдэг тэр сертификатыг өгдөг болохын төлөө бид нэр ажиллаж байгаа. Тэгэхээр 10 жилийн дараа бид нар одоо дунджаар 17 мянган хүн жилд сүүлийн 5 жил гэрлээд яг 15-аас 20 орчим хувийн салттай буюу ингээд маш өндөр байгаа хөөхгүй. Тэрний цаанд хамгийн том охирч нь хүүхдтэй. Гэр бүлийн хчирхээллийн хамгийн одоо өндөр тоотой гарч байгаа нөгөө магдгүй гэр бүл салттаас үүссэн дараагийн амьдралаас нь үүссэн хүмүүсээс тэр нөгөө хүүхдтэй харьцаж байгаа харилцаан дээр маш их тийм асуудал гарч байгаа учраас би төхний зүгээс 10 жилийн дараа энэ төсөл маань хэрэгжээд нөгөө хайрын цагийг илүү бий болгосноороо гэр бүл илүү доктортай. Тэгээ бодлогын хэмжээнд бол бид нар гэр бүл болж байгаа тийм нэг гэр бүлийг яаж бэлтгэх үү гэдэг хүүхэд байхаас нь эхлээд гэр бүл төлөвлөлтийн хичээл ороод тэр хүн хормон хийхтэй бүр юм цогц хичээл тамрагдаад мэдхгүйгээсөө жалтдаг биш а мэдчихээд а энийг хийдэг тийм одоо магадгүй бидний зорилт бол одоо 15-аас 20 байна гэж тийм магадгүй 10 жилийн дараа нийслэлийн гэр бүл хүүхэд залуу шидэг хүчлийн газар энэ нийгмийн сайн сайхны төлөө үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд ирээд одоо 10 хөрөө авчдаг ч юм уу тийм гэх мэтчлэнээр бид нарын бод дүр дүнг гаргахын төлөө ажиллаж байгаа. Гар утсны зохистой хэрэглээ гэдэгээр зүгээр юм ухч хүмүүлч янз бүр болох биш. Буцаагаад нөгөө зүв зүв асуултууд, янз бүрийн нөгөө зүв дүүлтэн цагийн зарцуулдаг зүв зохистой болох л гэж байна. Түүнээс хаах, бодлуулах гэдэг ойлголт бол байхгүй. Угаасаа дэлхий тэр цэгээрээ даяарч байгаа учраас тэгэхээр энэ зүйлсийг бид нар төлөвлөөд зөвхөн өнөөдөр бишрээд хүүхд болгоны ингээ тарах хэцүү шүү дээ. Одоо энд нэг хүн хүчрүүлээ хүн болго хараа зогсчих чадахгүй. Тэгээ тэрийг эцэг гэхний яг чин сэтгэлээсээ тэр хүтэл үр харам гэж монголчууд ярьдаг шүү. Тэр сэтгэлгээгээр хандаад өрийнхөө төлөө ингээд явдаг. Тэр нийгмийн зохицлоохын төлөө хизээ нэг өдөр бид нар нөгөө нэг лаа хасах хэрэгтэй тийм. Тэр лаа нь бол төнөр барих уу зөвхөн зугаа нэг ч гэсэн лаа хасаа гэдэг мэдж байгаа чадж байгаа бүх хүмүүс хамтраад дуу хоолойгоо өргөөд одоо энэ талбай дээр ирж байгаа бүх хүмүүс чин сэтгэлээсээ ямар гоё төсөлөө ямар гоё арга хэмжээ таны зохион байгуулалт юм байгаа гэдэг ирж байгаа жишээ дээ. Тэгэхэд бидний хувьд бол за 5 жилийн дараа төслийнхөө үр дүнг яриад бодит тоон болон сая цагийн хооронд юу хийсэн бэ гэдэг яриа сууж ах сайхан өглөө кофе цайтай ирэх байхаа гэж бодож байна. Тэгээд ямар ч юм сайхан уриалгыг маань дэмжиж ажиллаж байгаа. Нийслэлийн гэр бүл хөх залуучдын хөгжлийн газар бид нар хамтраад 100,000 маск гэдэг айныг хэрэгжүүлж байсан. Маш олон залуучууд чиглэсэн олон олон эрг хандлагын чиглэсэн төслүүдийг хэрэгж хийж байсан. Тэгээд нийгэмдээ чиглэсэн олон зүйлийг хамтарч хийдэг. Тэгээд хүний төлөө байдаг, гэр бүлийн төлөө байдаг. Тэгээд энэ хайрын цагт нэгдэх бүх хүмүүст нэгдэж байгаа бол нэгдэх дараа нэгдэх бүх хүмүүст бас баярлалаа. Тэгээд хайрын цагийг, шайрын цагийг бас бүгдээрээ хамтдаа өнгөрүүлж яа гэж уриалж байна. Тий. Хүмүүсийн нэг нөгөө манай Монголоор л тий амны бэлгэр ашигтай бэлэг тий нөгөө хайрын цаг гэж хэлэхээсээ илүү тийгэр тий хайрын цагтаа гэдэг тий орой бас 8-аас хойш бас би бинийг хүндэтгэе тий орой утсаар ярихгүй тий мэдээж утсан гэж хажууд байхлан болвол хүүхэд яг л тэрийг дуурайж байгаа тий адилхан мэдээж хэрэглээ бол байхгүй болно гэж одоо бол байхгүй тий яг тэрийг зохистой хэрэглэх ийм гоё төслийг хэрэгжүүлээ тий тэрэнд нь бас хамтарч одоо бид бүхэн тэрэнд бас дэмжлэг үзүүлэх нь илүү их одоо юу гэдэг тий үр дүн маш сайн гарах болов уу гэж бодчих. Тий бас нөгөө гэр бүлийн одоо юу гэдэг
энэ байдал нь хүмүүс өөрсдөө ч гэсэндээ тийм маш сайн чухал оролцож явах хэрэгтэй болов. Одоо байгууллага одоо хууль нь гарцсан л да. Ер нь бол нөгөө 2018 оны хүүхдийн төлөө зөвлөлийн тогтоолоор батлагдсан эцэг эхийн зөвлөл байгуулах тий байгууллага дэргэдээ хууль итгэж дэргэдээ эцэг эхийн зөвлөлтэй байна гэсэн тийм тогтоолын хүрээнд бол сая энэ оноос бол манайх ая өрнүүлж байгаа туг аялуулах цаадаа телевиз хүртэл өглөөгээд авсан байгаа тий. Тэгэхээр энэ одоо тухайн одоо хууль гарлаа бид нар ингээд тогтоол гарлаа энийг яг нэг энэ араас өөртөө бас бид нар ажиллах хэрэгтэй мэнэ гэсэн үр одоо бодлоор бодлохоор ер нь бол энэ 21-23 онд бол нэгдүгээрт хүүхэд гэдэг тугийг байгуулга болгон дээр аялуулсан байгаа. Тэгэхээр төрийн байгууллагууд бол төрийн байгууллагын дэргэдэх байгууллагууд бол бүгд ингээд аялаад одоо үүрэгжээд байгууллага дэргэдэх бол эцэгхийн зөвлөлтөд болоо явсан байгаа. За эцэгхийн зөвлөл байгуулсныхаа хүрээнд тэн дээр мань бас хүүхд хамгааллын бодлого гэж тухайн байгууллага одоо өөрсдийнхөө одоо байгууллагынхаа онцлог дээр толуурлаад байгууллагын ажилчдын хүүхдүүдийн хүүхд хамгааллын бодлого гэдэг баримт бичигтэй болж байгаа. За тэгээд дээр нь одоо төлөвлөгөө дээр өмнө хувиншлууд болон аж ахуй нэгж томоохон байгууллагууд төр ингээд явж байгаа. Жишээлбэл номын хоолт ингээд компани байдаг те манай үндэсний компани одоо хүүхд тухайн одоо нэг байгууллага манд иргэдэ хүүхдийн өрөөтэй байна аа хүүхдийн цэцэрлэг боломжоор хүүхдийн цэцэрлэгтэй байя гэсэн томоохон аж ахуй нэгжүүд төрхөл тэгж байгаа. Тэгээд номын бол иргэдэ 3 хүүхдийн цэцэрлэг аль хэдийн байгуулсан биднийг очгоос юм. Тэгээд маш гоё хүүхдийн өрөөндөр бэлтгэгдсэн ийм сайхан хамт олон байгуулах байналаа. Тэгэхээр бид нар бас мэдгүйгээр ийм өчнөө сайхан зүйлүүдийг хийж байгаа бас байгуулгад байдгийн мэлээ шүү гэдэг бол бас хэлмээр байгаа. Тэгээд энэ эцэгхийн зөвлөл байгуулах ажлыг бол байгуулах болон хийх одоо үүрэг авсан шүү. Дээр нь бас хөтөлбөрийн тухай хуулиараас эцэгхийн зөвлөлтөй байна гэд орсон байгаа. Тэгэхээр манайх одоо аж ахуй нэгж байгуулгууд маань нийгмийн хариуцлага ухамсарлаад дэрэгдэ байгуулга дэрэгдэ эцэгхийн зөвлөл байгуулаарай гэж хэлмээрээ. Тэглэх байх үед бас стандартын дагуу өрөө гаргаа тий цэцэрлэг биш байлаа гэсэндээ өрөө гаргах хэрэгтэй. Хүүхдүүдийг бас харах тий ингээд ажил хийх бас нөхцөлийг бүрдүүлж юм л дээ тий мэдээ залуу хүмүүс их байгаа хүүхд нь ялах хүүхдтэй тий баг насны хүүхдтэй хүмүүс бас зөндөө байгаа болоо тий тэгэхээр энэ бас залуучуудаа тий ажил хийхэд нь дэмжлэг үзүүлж бас байгууллага бас үүрэг хүлээж байгаа юм байна шүү гэдгийг бас тий ийм сайхан хөтөлбөр одоо юу гэдэг зохион байгуулалт энэ нь бол бид нар ч гэсэндээ маш хэрэгтэй бол хүүхдэд хэрэгтэй тий гэртээ ганцаараа үлдэхгүй ч юм уу тий иймэрхүү бас маш олон эрсдлээс одоо хамгаалж байна л гэсэн үг л тий энэ бол одоо хүүхдийг аюулгүй эрсдлээс л байлгүй байдлын хангах зорилгоор гэн шийдэлж байгаа. За тэгэхээр бас нэвтрүүлгийн цаг маань бас дуусчих шиг байна. Тэгээд та хоёртаа бас маш их баярлалаа тий хүрэлцээ ирд бидний уриалгыг хүрэлцээ хүлээвч хүрэлцээ ирж бас сайхан мэдээлэл өгчтэй ярилцлага ярьсан маш их баярлалаа. Тэгээ цаашдын ажилд нь бас амжилт хүсье. За баярлалаа. Гоё хүлээж авч уулцсан те. Тэгээ нөгөө бид нар ч гэсэн нөгөө Монгол Улсын боловсролын сургууль дээр өнгөрсөн жил 200 м квадрат бас танхим тогтжуулчихсан байгаа. Эртч Монголын зүгээс. Тэрэн дээр нөгөө эцэгчүүд хүүхдтэй авчирдаг оюутнууд байдаг. Маш гоё болсон. Тэнд бас нөгөө нэг маш гоё одоо дараа дараач юм аа нэг ичээгээд юмнууд хийдэжсэн. Тэгэхээр энэ нөгөө хайрын цагийг бүтээхтэй энэ аянд бас бүгд нэг дээрээ гэж уриалж байна. За маш их баярлалаа үзэгчдэрээ. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас одоо зохион байгуулж байгаа маш сайхан хөтөлбөр юм аргаш хайр нэмхэн цаг гэсэн ийм сайхан хөтөлбөр маань Сүхбаатарын талбайд өглөөний 6 цаг 30 минутанд болох нэ. Энд дээр маш гоё олон арга хэмжээ үйл явдлууд болно. Би бинийгээ дэмжсэн бас алга ташилт явагт нэ. Тэгээд та бүхэн маань ч гэсэндээ ирж басаа. Өглөөг сайхан ирж хүчтэйгээр ихлүүлж энэ арга хэмжээнд оролцороо гэж хэлмээр байна. Үргэлжлүүлээ. UBS-тэйгээ хамтагаарай.